Нэг бол унтаж чадаагүй. Аймар аа. Яг унтъя гэсэн чинь гэгээ ороод жоохон унтъя гэдэг. Унтаж чадахгүй нэ бас. Хоол хийсэн. Би нэг мантуун бууз идмээр санагдаа. Чи хийсэн мантуун бууз хоол. Яг манай одоо ойроо байгаа болохоор ингээд идэж чадахгүй. Аймар гоё брокколитэй. 2,000 years later. Би сая ингээд манай Facebook хааж байсан байхгүй. Тэр нөгөө бидэнд тохиолдсон аймшигт явдал гэдэг юм шүү дээ. Тэр гүрэн би гараад ирдэг над дээр тэгснэ гарч ирсэн Эмнэлэгт тохиолдсон аймшигт явдлаас бичиж. Йоо, би яаж яхад яг эмнэлэгт хэвтэж байгаа шүү дээ. Би яг одоо эмнэлгийн коридор сууж байгаа ганцаараа. Тэгээд байхад би ингээд энд юм ярьсан. Би бас нөгөө яг дуртай аймшгийн подкаст, тэгээд ийм аймшиг өгүүлэг түүх мөх болсон явдлын дээр сонсох аймар дуртай заяа. Тэгээ нөгөө гэртээ ингээд хоол хийж ингээд гэр орноо цэвэрлэж байхдаа би ингээд аймшгийн яриа подкаст, тэгээд болсон явдлын дээр би ингээд бүгд ингээд сонсдог заяа. Бараг одоо үлдсэн юм байхгүй байгаа. Тэгээд бас нэг энд аймшиг юм ярьснаа. Би ингээд нэг удаа ингээд манайхан лифтгүй байхгүй. Тэгээд би нэг удаа өглөө охин өргөжихгүй явж байсан чинь манай орцны нэг давхарт нэг бөбөө унаж байсан байхгүй юу? Тэгээд бид яг хажуугаар нь зөрөхдөө ингээ яг ингээд гардаг хаалганы тань. Тэгээд за хажуугаар нь зөрөөд охиноо тэврээд бушуухан гарсан. Тэгээд тэгсэн чинь дараа нь охиноо өргөж ирсэн чинь тэр хүн охиноо өргөж өгчөөд эргээд ирсэн чинь тэр хүн ингээд хамаг ботолк мотолко ингээд дээш нь сугцсан цээж мэж гарцсан цээж нүдэд байсан байхгүй. Цээжээ нүдэж жагаад тэг би тоохгүй гэр лүү орсон. Тэгээ гэртээ ороод нэг өөртөө нэг кимчи жигээ мэгээ ингээл гэсэн баг кимчи авна гэх юм тэгсэн гарч байгаад тэгсэн чинь цагдаа нар ирсэн, тэр хүн нас барсан байсан. Тэгээд нас барсан. Тэгээд тэгсэн чинь тэр хүнийг ерөөсөө ингээд толгой молгойг нь ерөөсөө ингээд бүтээгээгүй дөнгөж нас барсан гэдэг хүн хараад шууд дуудсан юм шиг байгаа. Тэгээд бид айгаад тэгээд эргээд яаж орно гэд нэг ийм март орчууд тэгээд тэгсэн чинь толгой молгойг бүтээсэн нэг авч явдаг нэг машин ирээгүй, эмнэлгийн машин. Тэгээ харин бүтээсэн ахын харж болохгүй шүү, та цагдаа харж болохгүй шүү, дээшээ гар гээд. Юу би чинь нэг хэсэг бүр ингээд нэг давхар руугаа ингээд чадахгүй заавал хүнтэй гарна гэл би бүр аймар гэсэн зэ. Тэгээд бас манай хөрш айлын ах нас бараад, манай хөрш айлын ах болохоор айгүй мундаг хүн байсан. Ингээл нөхөр бид хоёртой аймар сайн ингээ ментостой ер нь бол айгүй дулаан нэг тасар байсан ах байсан. Тэгээд тэр ах нас бараад нэг удаагүй байсан. Би тэр ахыг манай нөхөр энэ хажуу айлд нэг юу болоод нас барсан юм шиг байна. Ингээд арайч тэр ахыг гэж боддог байх. Тэгсэн чинь тэр ах нас барсан. Тэгсэн чинь яг маргааш нь би шөнө маань тэр ах ингээ манай ингээ буйдан дээр яг тэр үед болохоор тэр өдөр болохоор нөхөр дээр том өрөөнийхөө шалан дээр унтчихсан байхгүй газар нөгөө зурд үзэх гээд. Тэгээд тэгсэн чинь буйдан дээр тэр ах сууцсан ингээ над руу ингээ хөлийгөөд ингээд харж ийн гэж зүтлээ. Би чинь бүр ингээд айгаад илэх унаас унахгүй. Би тэр нөхрийнхөө хайраа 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 намайг тэврээрэй гээд. Тэгээд тэгсэн чинь манай нөхөр яасан яриа гэдэг. Үгүй яагаад юу гэдэг. Тэгээд ингээд тэгээд дараа нэг ээжтэй хэлсэн чинь явж тэр ном уншуул гээд. Тэгээд ном уншуулаад лам дээр очсон чинь за чи гурван гүрэн гээд ном уншуулж. Яг гоо тийм юм гарсан юм байна гарсан юм байна. Тэгээ ер нь ингээ гарах гээд байдаг юм шиг жоохон болгоомжтой байж байгаа гэсэн. Энд эвгэн гэлээ. Одоо ингээл над цаана ингээл за одоо болил одоо ингээ бодоо найз нөхдөөр одоо ингээ явж байгаа л ингээл нэг хэр талд хоноол гол ирэх мол ирэг дээр хоноол те. Ингээ явж байгаа буруу газар хоноод сүнс хөдөл тагцсан гэвэл яах вэ гэл. Би жишээ нь одоо тиймэрхүү юм үзэж байсан яадаг байхгүй. Ингээд ингэчгүүдээ тэгчгүүдээ бас гэсэн бас өөртөө тусгаж юм авдаг төрлөө. Гэхдээ нөгөө намайг бас нэг удаа тэгж байсан байхгүй тэр лам. Ингээд өөртөө ингээд тохиолдоогүй байхад өрөөлд тохиолдсон ингээд гай барцтай ингээд над дээр тусчих үү дээ надаа юм тохиолдчих үү дээ гээд дандаа тэгж бодоод өөртөө дандаа муухай муу муухай юм дандаа дууддаг юм ингээд намайг тэгж байсан. Яг тэгж боддог би ингээд ингэчих үү дээ яана энэ хүн одоо яана гэж дандаа өөртөө дандаа би дандаа тэгж хүнийг өрөвдөж дандаа хүнийг ингэчих үү дээ тэгчих үү дээ яана ингэчих үү дээ манай нөхөр ингэчих үү дээ миний хүүхэд өвдөж үү ингээд ингэчих үү дээ тэгчих үү дээ ингээд л элбэн юм бодоод өөрөө дандаа зовоодог гэсэн. Тэгээд тэгсэн чинь намайг ер нь бол ингээд өөртөө ер нь гай дууддаг юм байна гэл тэгсэн. Би ер нь аймар лам шүтдэг бас бөөж шүтдэг. Би ер нь бүрэн шүтнэ. Би ер нь лам бууд итгэдэг. А гэхдээ нөгөө нэг Христ Христэд бол итгэдэггүй. Ерөөс итгэдэггүй. Гэхдээ би тэгэхдээ одоо яг эмнэлгийн коридор. Харанхуй коридор 11 цаг үед ингээд аймшиг юм яриад сууж. За яа тийм. Тэгээд бас миний нөгөө нэг өмнөх яг бичлэгийг үзээд намайг аймар архи ууж тамхи татдаг ингээд бодож байгаа шүү. Би тийм биш шүү. Манай нөхөр үзчихээд энэ чи одоо ямар их аймар архи ууж тамхи татснаа ярьсан юм бэ гэсэн. Яах вэ тэ? Тэгээд нөгөө нэг миний тэр влогийг үзчихээд намайг манай нэг нэг таньдаг 3 4 найз маань намайг хүү найз ямар аймар таргалчихсан юм гэсэн. Одоо би тарган марган гэдэг хүнд яг үнэндээ бол гомдож момдоо тэгээ өө ингэсэн маань тэгсэн маань гэхэж байсан. Одоо бүр тассан. Гунигдахаа байсан гэдэг шиг дасан зогсон гэдгийг бодож байгаа шүү дээ. Би нээрээ маргааш одоо шинжилгээ өгөөд тэгээд хагалгаанд орох үгүйгээ шийднэ. 0 хүрэхгүй байна. Ямар ч гэсэн тэгээд ингээд харанхуй коридорт ингээд сууж байна. Аймар эвгүй байна. Гэхдээ одоо яах вэ тэгээд хөглөн да. Уг нь хагалгаа өгөхгүй гэнэ. Хагалгаанд орохгүй бол надад аягүй амар байна. Би ингээ мэс хүргэмээр байна. Хэлээж ер нь би тариа хийлгэж одоо ингээ шинжилгээ мэлгээ цус мус өгдөг шүү дээ. Би аймар айдаг байхгүй. Би тэр хүртэл аймар дургүй. Зүгээр л.